Вьетнамын Фукуок арал дээрх Villa House түрээсийн үйлчилгээ. Танд Вьетнамын Фукуок арал дээр байдаг Villa House түрээслэх үйлчилгээг танилцуулъя. Энэхүү Villa House бүхий хотхон нь Фукуок арлын өмнөд хэсгийн Кем Beach д байрладаг бөгөөд хувь хүмүүсээ түрээсэлдэг вилла биш, Resort Villa Town тул үйлчилгээ маш сайн, аюулгүй, тав тухтай орчинтой байдгаараа онцлогтой. Villa House маань хотын төвөөс 25 минут, далайн эргээс 5 минут зайтай тусдаа вилла хотхон дунд байрладаг. Бүх house 3 давхар, 3, 4, 5, 6 унтлахын өрөөний сонголттой. Өрөө тус бүр нэг double ортой, мөн twin ортой байдаг боловч энэ нь цөөхөн. Нэг өрөөнд хоёр том хүн, нэг хүүхэд орно. Гурван өрөөтэй виллад 6 том хүн, гурван хүүхэд орох боломжтой. Нэмэлтээр ор авч бас болно. Гал тогоо зочны өрөө нь нэг давхартаа цугтай, уужим талбайтай. Гал тогоонд хэрэглээний цахилгаан хэрэгслүүд бүгд байгаа. Нэмэлтээр эд зүйлс авч бас болно. Өрөө болгон тусдаа шүр шүүр, ариун цэврийн өрөөтэй. Зочны ариун цэврийн өрөө нэгдүгээр давхартаа байрладаг. Гаднаа мини бассейнтай, зарим вилла жакуузтай. Өөрөөр хэлбэл, вилланы сонголтоос хамаарч мини бассейн болон жакузи зэрэг нь өөрчлөгддөг. Бассейны цэвэрлэгээ тогтмол хийгддэг. Маш цэвэрхэн. Мэдээж өндөр хурдны, ямар нэгэн хаалтгүй, хязгааргүй интернеттэй. Өглөөний цай үнэнд ороогүй, гэхдээ захиалж болно. Нэг хүний 6 долларын үнэтэй. Ресторанд очиж идэнэ. Вилла хотхоноос Sunset Town, Kiss Bridge, Cable Car очиход ердөө 5 минутын зайтай. Хотхон болон ойролцоо байршилд түк түк буюу цахилгаан машин дуудаж болно. Үнэгүй үйлчилгээ үзүүлдэг. Мөн вилла бүрт нэг унадаг дугуй үнэгүй үүдэнд нь байдаг. Motorbike өдрийн 150 мянган дон буюу 20 мянган төгрөгийн үнэтэй. Grab app ашиглан такси дуудаж болно. Үн хямд, элдэв нэмэлт төлбөргүй, бүтэн өдөржингөө унсан ч асуудалгүй. Унах тусам улам хямдарна уу гэхээс хүлээлэг гэх мэт нэмэлт хөлс нэмэгдэхгүй. Аа тийм, нэмэлт хөтөлбөр авч болно. Үүнд Win Wonder усан парк, Safari Park амьтны хүрээлэн, Grand World Венецийн гудамж, гурван арлын аялал, далайн эргийн тоглоомууд, Sun World усан парк, Sunset Town шөнийн гудамж зэрэг хөтөлбөрүүд багтдаг. Хүйтэн өвөл, хөшгөлсөн утаа, ханиа тумуунаас хол дулаан оронд, цэвэр агаарт гэр бүл, найз нөхөдтэйгээ амарч, аяллын маршрутаа өөрөө зохион, хүссэн зүйлээ сонголтоороо таваараа үзэж, тав тухтай Villa House байрлахыг хүсэж байвал бидэнтэй холбогдоорой. Таны аяллын тав тухайн эрхэмлэгч Etas Travel Agency.